За нэг асуулт асуулт байна. Энэ төсвийн ерөнхийлөгч загсагч нарын зарцуулах зардалд өөрчлөлт орж байгаа тоогоор арилжааны банкуудад олгох зээлийн хүүгийн татаасыг 91 тэрбумаар бууруулахаар орж иж байгаа юм байна л да. Би энийг ойлгохдоо нөгөө засгийн газараас хэрэгжүүлж байгаа 10 их найдын хөтөлбөртэй холбоотой санхүүжилт нь зээлийн хүүгийн татаас байсан болов уу гэж ойлгож. Энэ чинь миний баримжаатаас 200 гаруй тэрэм төрөл байсан санагдаад байна. Тэгээ засгийн газар ч ирэх жил энэ их найд 10 их найдынхаа хөтөлбөрийг 1 их найдаар нэмэгдүүлж зээлийнхаа олгох хэмжээг нэмэгдүүлнэ гэдэг төсөв оруулахдаа ярьж байсан. Тэгэхээр энэ асуудал чинь гээд зээлийн хүүгийн татаасыг бууруулчихлаар энэ 10 их найдын чинь зээлийн олголт нь одоо буурчих юм биш үсттэй нөгөө татаас нь байхгүй болчих юм биш үсттэй гэж бол бодоод байна. Мөнгөний бодлого дор бас бид бас энэ 10 их найдын хөтөлбөртэй холбоотой асуудал ярьсан. Ирэх жил бол хоёр одоо чиглэлээр арга хэмжээ нэмэгдүүлэх гэдэг байна. Нэгдүгээр асуудал нөгөө хөрөнгө оруулалтын чиглэлээр жижиг зээл олгохыг олгох замаар зээлийнхаа хамар хүрээг өргөжүүлэх гэсэн асууд эрт анхны хэлцүүлгээр их хурд дэмжигдсэн байгаа. Тэгэхээр энэ одоо нөгөө арилжааны банкнууд олгох зээлийн үгийн татаасыг бууруулчихлаар энэ 10 их найдын чих хөтөлбөр бас хүндрэл учруулах зээл олголтонд бас буурчих юм биш үстэй гэсэн болгоомжтой байгаа юм. Энийг би зөв ойлгоод байна уу, буруу ойлгоод байна уу? Нэг асуулт. Хоёр асуулт нь төрөний хоёр дахь хэлцүүлэг дээр байнгаар ярьна үстэй. Тэр боловсролын салбарын санхүүжилтийг өөрчлөлт оруулад чанар үрдөнгийн гүйцэтгэлээр нэмэлт урамшууллын лаар одоо санхүүжүүлэлт тогтолцоо руу шилжэнэ гэдэг ингээд хуулийн төсөл орж ирээд байгаа юм байлээ. Тэрийг одоо нэлээс эргэж харна үстэй. Боловсролын байгууллагын багш ажилчид чинь бол төрийн үйлчлэгээний албан агчдын чинь хөдөлмөр харилцаатай холбоотой асуудал, ялангуяа цалин хөлс нийгмийн хамгаалалттай холбоотой асуудал чинь хөдөлмөр хуулиар зохицуулдаг штэ. Тэгэхээр хөдөлмөрийнхөө хуультайгаа энэ нэмэлт санхүүжилтээр санхүүжүүлнэ гэдээ орчлоо чи хөдөлмөр хуультайгаа бас зөрчил үүсчих юм биш үү? Хууль хоорондын зөрчил үүсчих юм биш үү гэж би бас болгоомжтой байгаа маа. Тэрийг бас баянга ороо хоёр дахь хэлцүүлэлт бэлтгэхдээ бас анхаарал зөвтэй болов уу гэж. Бас миний нэг болгоомжтой энэ боловсролын байгууллагууд олох санхүүжилтийг чанар үр дүнд нь үндэслээд олох ийм тогтолцоо руу шилжих гэж байгаа юм байна л да. Тэгэхээр хамгийн гол нь хөдөө орон нутгуудад Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа ерөнхий боловсролын сургуулиудын чинь гарааны нөхцөл нь ижил адил биш шүү дээ. Тухайлбал нэг хэсэг нь хөдөө орон нутгад бол багшлах боловсны нөөц маш их дутагдaltaй. Тэгээ одоо нөгөө баяр сарны хөдөлсөнд муутай, тоног төхөөрөмжийн хөдөлсөн хангамж муутай, ийм ижил биш нөхцөлтэй үед чанар үрдөнгөөр суурилсан санхүүжилтийн тогтолцоон шилжиж эхлэхээр орон нутгийн сургуулийн ерөнхий уулын сургуулиудын санхүүжилт авч чадахгүй байх, үйл ажиллагаа доголдох ийм юм орчих юм биш үсттэй гэдэг би боломжтой байгаа юм. Өнгөрсөн жил бид бас нэлээ ярьсан эрүүл мэндийг гүйцэтгэлээр санхүүжүүлдэг болгоно гэдэг. Бас тухайн үедээ хэд нэлээ хилж хэлсэн. Тэгээ болно гэж гарсан. Одоо аваад үзэхлээр чи орон нутгийн ялангуяа сумын эрүүл мэндийн төвд чинь санхүүжилт авч чадахгүй байна гэд гүйцэтгэлээр. Тэг өөр ирэхгүй одоо баргал тэгээд сумын эрүүл мэндийн төвд олгочихсан санхүүжилт хоёр дахь нэмэгдүүлэх асуудал одоо энэ жил дахиад ярьж штеп. Ийм юм руу явчих үедээ гэсэн юм болгоомжтой байгаа маа. Тэгэхээр байнгын хороо энэ боловсролын санхүүжилт холбоотой асуудлыг хоёр дахь зүгээр сайн нягтлж авч үзэрэй гэсэн юм санал. Аа дулан дуржийн тогтсрын дарга төсвийн байнгын орны даргаыг өргөх гүйцэтгэж Монгол Ордын. За баярлалаа. Чинзэр гүшин асуултанд хариулт өгье. За улсын их хурлаар 2022 оны төсөв хилцэх үед улсын их хурлын гишүүдээс хөрөнгө оруулалт их сасвартай холбоотой олон санал гарсан юм билээ. Энэ саналуудыг хилцэх явцад нийт 2 дугаар хилцүүлгийн үед ажлын хэсэг болон улсын их хурлаас оруулж ирсэн нийт 91 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт их сасвар тоног төхөөрөмжийн асуудлыг засгийн газрын өргөн барьсан дээр нэмж тусгахар шийдвэрлсэн. Энэ их үсвэр хаанаас гарах вэ гэдгийг төсвийн байнгын ороо ажлын хэсгээр ярилцаад арилжааны банкуудад олгох зээлийн хүүгийн татаасд олгох 213 тэрбум төгрөгнөөс 91 тэрбум төгрөгийн нийшин зарцуулыг шийдвэрлсэн.
За таны асууж байгаа асуулт бол үнэн тийшээ олгох зээлийн хэмжээ буурсан гэж ингэж одоо хариуллаа. Хоёрдугаар хэлцээг үед энэ ингэ шийдсэн байна л. За боловсролын тухай хувьд сая эцсийн хэлцүүлэг хийгдсэн. Одоо өөрчлөлт орох боломж байхгүй. Сая биеийн завсралгын хугацаанаар боловсруу сая шинжлэх ухаа нэг байнгын хорооны дарга дандын дарагтай уулзалтсан. Энэ өнөөдрийн боловсролын хуулинд орж байгаа нэмэлт өөрчлөлтүүд бол шилжилтийн хууль гэж ойлгох хэрэгтэй. Завсрын хууль гэж ойлгох хэрэгтэй. Боловсролын шинжлэх ухааны байнгын хороонд ажлын хэсгээр ажиллаж байгаа боловсролын багц хуулийн дотор энэ боловсролын агентлагийн чиг үүрэг тодорхойл зааж өгч байгаа. Тэрний дараа тэр боловсролын хууль хэрэгжээд явах юм. Тэр болтол энэ төр гарч байгаа юм байна. Таны хэлж байгаа санал чухал санал гэдэг бид нар ойлгоод сая дамжин юм дараа бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны цалин хөлсний хүмүүсийг сангийн яамны төсвийн зарлагын хүмүүсийг энэ ажлын хэсгээр дата оролцуулж боловсролын хуулинд орох өөрчлөлтөн дээр анхаарья гэдэг ийм одоо чиглэлээр тохироо. Тэгэхээр энэ асуудал бол боловсролын ерөнхий хуулиндаа тусгагтаад явна гэж ингэж одоо ойлгож байгаа. Таны саналыг бас тодорхой хэмжээнд харгалзах бодит байдал дээр нь хэрхэн хэрэгжих вэ гэдэг дээр ч гэсэн анхаарахгүй болохгүй юма гэдэг саналыг бол ойлгож байгаа. За чин зөрг гişin бас хууль зөвлөлтөд юмнууд хэлээд байгаа шүү.